Амьдрал өөрөө. За, юу вэ? Манд аймар хэцүү байна. За, яаж вэ дээ? Үгүй, чи ингэ бод доо. За, би бодъё доо. Өглөө босоод ажил, өдөр нь ажил, шөнө нь хүртэл би ажиллаад бодож унтаж байгаа байхгүй юу? Тэгэл зовж зовж олсон хэдэн төгрөгийг өөр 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 гэж аваа явж байгаа юм. Би тэгээд үүртэй хойлолж шүү дээ. Тэгэл бол юм шүү. Үгүй, нээрээ тийм биш те. Тийм шүү дээ. Үгүй, нээрээ л өр тавихаа больчих л дээ. Тэгэл боллоо. Тийм биш. Тэгэхээр өр тавихаа больчих асуудал юм биш те. За, юу? Найз нь өр тавихаа больчихсон. Өр тавих болсон. Тий. Зүг биш танд. Тэ, найз нь ч хөлсөө талд. Өлсөөд байна. Тийм, өлсөө. Манда. Өлсгөөл өлчөөч дээ. Тэгэл болно шүү дээ. Өлсөө өлч. Тийм, өлсгөөл өлч. Өлсгөөл өлч. Өлсгөө больч. Бас юу байна та? Найз, нөгөө нэг өр тавихаа больсон шүү дээ. Тийм. Тэгээд өлсөөд юм гэсэн чинь чи больчих гэж тэгсэн шүү дээ. Тийм. Тэгсэн найз нь унах гээд байх шиг байна. Унах гээд байна. Манда өртөө унтах юм аа. Хөөе. Чи өөрөө өлсдөг юм уу хааш? Өлсөөд өлсөөд унах гээд гэдэг чи тэгдэггүй тэгдэггүй гэдэг юм. Тэр юм уу хааш чи? Мань ч гэсэн юм гэдэг үү? Чи шүү дээ. Тийм үү? Тийм. Ямар дуу юм? Одоо. Хамгийн.